Энэхүү контент нь аимшигтай, сэтгэл түгшээсэн, хүчирхийлэл, цус, сүнслэг явдал болон гинтийн айдас төрүүлэх зүйлс агуулж болзошгүй. Зүрх судасны өвчтөй, жирэмсэн, хэд мэдрэмтгий хүмүүс үзхийг хориглоно. Хэрв та сэтгэл зүйн хувьд эмзэг бол анхаарал болгоомжтой үзнэ үү. Өртөө дөрөв Haunted Spa. За манай өртөө дөрвийн маань Haunted Spot ингээд эхэлж байна. Бид нэр өнөөдрийн байдлаар ингээд биокомбинатын хуучин хаягдсан имлэг байж болзошгүй юм балгасан дээр ирсэн байна. Тэгээд энэ балгасан нь болохоор өөрөө хүмүүсийн ярьж байгаагаар дотроо Орос ийм бичгтэй ийм лифт мифттэй нэлээд дээр үеийн байртын байрын ийм балгас байдаг. Тэгээд энд одоо юу юу байдгийг одоо ингээд бүгдээр орж шалгацгаая. Хайгуур нөхөө да. Над Энэ талаараа урьдглаа. яа яа. За За ингээ балгас маань өөрөө бол гаднаасаа куб хэлбэртэй дөрөв юм уу таван давхар. залснаа. За хоёлаа жоохон гаднаас нь бичээд. Тэнд орох алга байна. Ха тэрнгээр орчих та. Йоо. За ёс юм байна. Хаалга нар. За ёс юм да. За би гэртлээ. Жи жоохон томрол томрол. Бүдгсгий да. Нилээ хүүтэн байна гадаа. Аргагүй дээр задгаа талч. Одоо задгаа тайл дээрээс нь хойно алдарт хүүтний хонхор байгаа. За эндээс бол юм юм бол байхгүй юм шиг байна шүү дээ. За. За Хаяг нүүдний хэсэг. Хаяг адрес байхгүй. За энэ хүлээ авах юм шиг. Ноо чи жижүүр байсан юм уу? Ийм нэг хөрөө байна. За үтэнд. Тэглээ. Хоо. Хм. Яг нэг өмнө шатсан юм шиг үнэр үнэрч байна. Саяхан юм шүү. Саяхан юм уу? Хүн байж болцсошгүй. Тэнд нэг галын мөр байна. За нэг давхраас За хоёлаа ямар ч байсан нэг давхраа эхлэе явчих уу та. тэгье. За нэг зураг дартай. Миний энэ бэлтаа мэлтаа яг нөгөө халдвартад байдаг энэ бэлтаанууд байгаа байхгүй. Энэ нойлын өрөө байсан юм уу? Тэр сонхныхон доор угаалт Бас арай том нойлоогүй. Ерөнхийдөө л энд ийм хоо. олон бэлтаа байна. Бэлтаатай өрөө олон байна. Анда байж байгаа. За. Харьцаатай энэ төр бол нилээ. Настай байр юм. Нилээ жижиг. А би энэ угаалтуур гэж хараадсан тэрднээс нь паар юм байна шүү дээ. Оо энэ цаанаа юм тасалгаат. Анда энд нэг юм санаа галзуух юм уу юу юм бэ? Орж үзцгээе. Үгүй Үүзлийн өрөө юм. Алей. Мань нүүцлээ нүүцлээ. Аа энэ ингээ доотлын зөөртөйгөө холбоотой бас. Нүүцлээс баха. Энд нэлээд том өрөө байна. Өө энэ цаанаа бас дахиад. Тэ? Юу вэ? Гадаалд орох шиг боллоо та. Чи юм юм төрөг байна. Хүрээгүй. За гай сая нэг төмөр дуурсан бичлэгэнд орсон баг. Чи манайга нэг дарна уу? За. Ард юм юм байж юм шиг санагдаад байна. Окей. За. Энэ чи юу лээ? Энэ Аа, Энэ юм явдаг зам байна. биш энэ биш. энэ. Өөр юм. Энд харин юу байгаа юм бэ? Аа, Энийг хараа. Энэ нөгөө яриадсан. Дээр үн. яа, ярий бас л. Доош би хоёр давхартай юм шиг байна хачаа. Арай л Яа нэг юм өрхөө. доош хоёр давхар юм шиг байна. Хоёр. Тэгж л харагдаж байна да сая. Аа, буудан байна. Аа энэ нарны буудан байна. Ганц. Тэрийн олдсон ганц тавилга. Чи тэр цаатлын тусгатай да. Тэр нь энэ тал нь бүр илүү хэрцгий харагдаж штэ тий. Бүр том харагдаж байна тийм ээ. Энэ бол дээрээ давхаргүй юм. За ингээд Йоо. oh shit. Бара. Нэг л Энийг янзалдаа. юу юу хаг. Ачаа та. Энэ бүр нэлээд хуучраад та Нэлээ хаач нөх нь. Энэ бүр нуурсан ба шүү дээ. Тэр бүр хөндөй биш таннаасаа. Хөөе. За тоосгоноос. Надад нэг санаа байна. Аа энэ тийшээ орох. Гэрлээ тасгах. Чинийх гэрэлтэй шүү дээ. Бараа. Саяны шатсан үнэрийг үнэртээд хаана байгааг нь очиж байгаа. Юу шатсан бэ? Сул харах уу? Нэр үүдэнд байсан үнэр одоо байхгүй юм тий. Аа, Байшинд ороод ирэнгүүт байхгүй болчих чинь. Энэ 0 байна. Хинт. Йоо юу. Хүү, зачлаа штэ. Сая энэ тасах наадгаа. Энэ тасах миний сүүдэр харагд гэрэл тасгасан. Хөөе. Аа. Минийх гэрэл байдгүй. Цааш нь гоё явуулчихсан. Ингээд яах. За за болцоо. За. Нэг давхар нь дуусаагүй юм. За ингээд сая орж ирдэг хэсэг. Анда апатик нь. Апати. Энэ чи камер нэлийн дээшээ болчиход болдгоо. За. За. За доош уу дээшээ. Чи сонго. За доошлээ. Нуунаа. Яа яа яа. Энэ бас л Юу чи. энэгээр дүүр хог. Хогсны хог мог. Би нэг давхарт яалаар хог байдаг лээ. Йоо. Анда Бас анда. нэг юм өрөөт. Энэ гадагшаа гардаг шиг байна. Аа энэ гардаг шат тэгээ мухар юм байна. За. Йоо, энд бол амар эвгүй байсан. Нилээ хүүтэн доош ороод ирсэн чинь бүр хүүтэн болчихлоо. Йоо. Ви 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 ви. Йоо, энэ ямар эвгүй юм бэ те? Чи над зураг хилд даралтай. Аа? Цочтол цочтол ах юм аа ингэ. Заавчлаа. Энд үнэрлээд байна нөгөө шатсан үнэр маань. Доор. Бас л Энэ нөгөө нэг дээр байсан лифтний ч доотлол нь энд байна та. ач та. Лифтнээсээ А? шуу юу? Юу шүү? Нэг юм дэвх шиг л дэвээд нисэх шиг л боллоо. Шуу муу байсан. Нин минь ян. Ямар учиртай. Юу вэ? Үгүй андаа энд бүр аимшигтай юм байна. Амар том. Юу эндээс очих гэж. Яа. Энэ яг нөгөө халаалтынх нь юу юм шиг шүү дээ. Цөм. Одоо энэ агарч болт юм уу? Энд нэг хөө мө болцсон байна. Нөө шатсан үнэр чи бараг энэ хавьяас юм биш үү те. Наа чи мухар уу? Үгүй анта. Мухар л юм шиг байна. Амар нарийнхан. Тийш юм юутай. Мухраа. Энд бас нэг юм цех шиг л юм шиг. Цаашгаа мохор. Гэт. За хоёлаа доотлоо гэлд дуусчих Дуусгачаад дээшээгээ гарах уу? Энэ доотлын аавра нэг л муухай биш ээ. Яа, Бараа бараа. Тийм чи хамаагүй битүү дэлгүүд чи. За энэ нарийнхан зам байна. мань урдаа явах юм та. Яасан. Энэ бичлэг хийж байгаа чи. Чиний нуруул бичгтэй. Аа тийм те. Аа, энийг хараа. Битүү хөө. What the fuck. Өө, энэ бүр ингэ дахиад яваад штт. За. Чек чек. Даралтаа. Даралт. Энэ бүр том заал байна. Цөөрэ тад бас юугүй тийм ээ. Энэ 0 юм уу? Тэгснэ цаашаа дахиад явцсан баха. Болгоомжтойгоор. Нэг янзлтаа. Ха? Янзлтаа нөгөөтгөө. Нөгөөтгөө Өөч авсан. цохигдчиход шүү дээ. Энэ юу хайрцаг вэ? А хайрцаг биш. Ваа, сейф боллоо анда. Сейф. Агаар жологч нийл юм юм шүү. Энэ би нэг давхар Энэ монтаж энэ бол аюул. байцтай. Яа, What the Анда зүрхэр явлаа шүү. Яаж чад ийм байлаар хан шиг байсан те. бэж. Хацтай. Тэгэхгүй би сая урд нэг юм сонсох шиг л бас л нэг хөөтэй байшин байна. Өрөө байна. Байшин ч гэж. Аа, За. энэ шатны өнгөл шүү дээ. Бараа. Хоёлаа тойроод ирчиг үстэй. Нүүр газраа дахиад шаттай. Хүй хүй. Хүй. Си хүн айтах шүрлээ дээд давхарт. Харин дээд давхарт хүн дуурах шиг. Энэ замын чимээ сонсогдоод байна уу? Үгүй ээ. Замын хажууд шүү дээ. Юм сонсогдоод байгаа юм да. Сая хүн сонсогдох шиг л болсон доо. Анда Энэ баг мих саях михкэнд үлдсэн болоо. хоёр давхартай ч магадгүй шүү дээ. Сая ялч нэг юм дуурсан. Гэ дуурхаас гадна ханиалгасан байхгүй юу? Жаахан чагнах уу? Хоёлаа энэ том руу орж үзэх үү? Нөө хойдлынх нь. Энд нэг тавилга байхдах юм. Дахиад зэп. Тийм гарчиж. Чаг чаг. Зэп зэ. Йоо. Энэ сон юм дуурайд л байгаа юм та. Бид хоёр юм олох юм уу шууд мөрөн Ха? юм олох юм болоо. За. Ер нь шууд тэрнийхэн болж Хой өгөх. хой хой. Наач дараа нь үзэх нь ш наач. Илүү иш орж ил тэгээ буцаал. Ирээ. Нэг давхраа нэг мөсөн дуусгач. Нэрэн юм балгасууд руу морь мал амтан шуул орж тэ. Тий, тэр бол үнэ. Оо. За энэ бол бүр том жинхэнэ заал байна. Өстой заал шиг заал байна. Нэг бууц. За ингээ хоошоо хойдолтой бас нэг юм байшингуудтай. Энэ маань бол нэг давхар. Дээшээгээ давхар байхгүй. Тэнд нэг хуучин машин зогсдог ангар. Ангар гэдэг. Юу гэдэг вүлээ? Тавиулан. Ха? Тавиулан гэдгийг Тавиулаа. ярьдгийн Тэрний үе. машин зогсдог тийм том гараж шиг. Аа. Одоо ноог цэрэг тогтолт хийдэг байсан юм. Энэ бүр ингээ яваад байна. Урган том тийм ээ. Стэг. Стэг crazy мрэзи. Йоо би айх айх ер нь гайгүй байжсэн сая тэр нэг юм дугуурсан да. Тэ. Доороос яг дээшээ гарах юм гарч яхад гэж үлээ. Тэрнээс хойш wife нэг л эвгүй болчлоо ш. Орсон цагаас л би зүгээр арай харж явчихлаа. Ядж жаад миний гутлны чимэг авсан. Бааз чи дуурсан уу? Юу? Ха? Гуцаа гуцаа. Юу гэж? Мэдхгүй. Сая нэг юм сүр сар гэж хөдөлж байгаа юм шиг. А би зураг зарсан шүү дээ. Энэ нүр яваад идэх шүү. Энэ бүр амар том юм. Хөөе, амар том нөхөө шүү болгоомжтойгоор. Йоо. Энийг хараа. Сая энэ авиг харж явж иж. Яг унахчих шүү дээ. За ийшээ унвал дуус тус. Унах нь ч яах. 9 минут л байна. Яаж чамайг гаргаж авах вэ гэдэг. Йоо, fuck. Яа. Одоо Зя зя. ийшээ нэг зам байна. Мэн мэн мэн. Зя, гурван давхар. За 3-аас 3-лоор. Би будаг авахаа мартсан ба шүү дээ. Будаг аа. Тэ? Яах вэ? Шүршдэг будаг. Аа, Яг өртөө дөрвөгээд бичихгүй юу? Орж исэн шүү гэж. Эзэлсэн. Нөгөө уулчаад эзэлсэн гэд туг заадаг шиг аа. Тэ? За. Энэ бүр бүх юм нурцсан юм шүү. Энэний хан маань бол бүр амар болж байна. Хоёр давхартайгаа ер нь хийжлээ. Гэтэ арай мяарцсан юм уу? Йоо би Яа. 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 Зүрх. Юу байсан бэ? Цонх ш тэ? Цонх байна. Болгоомжтой, болгоомжтой хөл гараад зэсч. Энэ ерөнхий 2 3 давхрын заал бол ерөнхийдөө адилхан. Өрөөнүүд нь ч гэсэнтэй нэлээд төстэй. Энэ доор юм байж идэг үстэй. Аа шок. Ингэхдээ нэг сони юм байна. Юу байна? Иш. Тэр нь ерөөсөө нөө улаан хошууд байхгүй. Тэ. Тэр нь юу? Нөө шуу. Үгүй энд тагтаа өгчиж. Йоо. Нэг олон шууд чи барьж идсэн юм шиг андаа. Марч ясаа ерөөсөө амтан шуу муу бол ажиглахдаггүй. Өө энэ Энэ хэсэг мэс. Эвгүй шүү дээ. Нөө шатны юу. Уг нь бол шууны өд мөд бол олдох юм аа. Тэр шуун алга. Хажуугаар том машин яваад байгаа. Тэрний чимээ орж ирээд байгаа шүү. Энэ хан маань бол бас л амар болжээ. Цагд болж байна уу? Цаг шөнийн 3:30. 3:30. Тэ. Ядчих тоо. Ядж яхад. Нөгөө Аимшигын кино шиг шиг. тэр кино бас л амар болсон шүү тэ. Алтан бурхтанд юу байдаг л та. Хөөе. Чи сонссон уу? Би сонссон баха. Би бас. За үргэлж. Анда. Энэ энэ давхар нэг л миний хөлийг жирэг имлээд тах юм. Хаяад гэвч битгий гайхаарай зөө. Хуцаараа ажилгүй. Йоо, хэста шоо. Юу вэ? Шоо. Чи ингэ ганц зүрхээр явуулчихдаг байхгүй. Юу гэсэн үг би өөрөө зүрхээр явах гэж байна. Хүүр чинь ингэ үлийгээ хийж байгаа. Болов шууд энэгээр дөрөв рүү гарч чав. За дөрөв давхар. За за за. Байсан байна. За уучлаарай. За уучлаарай. Ийш оржлохгүй гэдэг юм шиг. Үгүй сая нөө нэг шувуу харагдахгүй байх гэсэн. Би байгаа шүү л гэдэг шиг шүү дээ. Болгоомжтой хөлөө болгоомжтой. За энэ бол арай өөр юм аа. Илүү том. Илүү том заал байна. Хүй. Нэг юм. Жохон жохон чимээгээ А? Чи. Агаржуулагч нь дотор шүү юм шиг. Энд тэгсэн юм уу? Энэ бүр андаараа. Хөөе. Бэлтанууд нэгэд яг хураагдсан хэмдэ шүү дээ. Тийш юм шидтэй юм та. Өш. Бүр дээд давхар байна. Аа? Энэ л байхгүй. Тэрийг шат шалгах уу? Наад орч байна. Тэнд юм байхгүй. Хонооч. Ажиллаж. Харих харих. За нэг алгасан. Энэ нэг нойлын өрөө нь бол өстой огтл нь хийж өгчээ. Нөгөө угаалгын өрөө л ах шүү. Усанд ордог. Ачиж. Дарсан манд. Гүг. Нэг дарчаач. За. Энэ минь бол бас л эвгүй л үгүй шүү дээ. Чи тийшээ Оо, матрас. Энд гараад орж ирж За унтаад уугаад нийтдэг байх. коололоод Наад л чи. Энэ нөгөө саяын том өрөөний наа нөгөө тал юм шиг үнтэй. Харин Нөгөө би над чи нэг зураг татчих. чи ингэ доош харуулж байгаа нэг шаач. Тэгье. Алаалж. Нэлэвэж ингээд Зэ зэ. Юу өст. Юу вэ? Энийг хараа. Энэ яг яагаад юм бэ? Ачт. За бичээд. Яа. За гарья. Йоо, сая Гарч байгаа юм. ямар огцсон хөтлөө. Fuck. За гарах юм да. Гараа. Болчлоо те. Ерөнхий дөрөв давхраар ингээ бүгднгээр нь яваад үзчихлээ. Яг 2 3 дугаар давхар ер нь хоорондоо адилхан Дөрөвдүгээр давхар арай өөр юм байна. Энд чи хэдэн давхар вэ? А хоёр уу? Хоёр баха. Чи сая яасан бэ нандаа? Зогсоосон. Үгүй. Би сая чи урд байгаа даалгалцсан да. За. Нэг харлаа нэг юм. Нэг тиймэрхүү л дуутай заа. Аа. Сүг гэл яваад өгдөө. Нэр юм уу? Ман тэгээ амар зогчж байгаа сте. Амар уу. Энд бол нөгөө шатдаг өндөр бол байж л. Яг энэ хойс л өнөртэй. Ерөөс. За хоёлаа зүүн талд нь гараад зураг дарчих та. Тэгээд аа. Нөгөөр нь гараад жоохон. Ер нь дандаа наа ганцаараа явж хахад юм болох юм те да. Харин тий. За нүүр хэсгэсэн. Бараг л гонжоом юм шүү. Хоёулаа нэрээ энэний ард нэг бүр цаана нэг байшингууд байгаадсэн шүү дээ. Тэднээс Гараж үзэг уу? юм шүү дээ. Тий. Гараж маражтай. За энэ байшингаас жоохон олдно. Жирэхэж байна. Чи ер нь зураг дараад байгаа тий. Байшингийнхаа. Йоо. Нөхмөх байх уу юм та. Гайг баха. Би чи нөхөлд орохыг харж явна. За би онол за хэлж дуусах. Аа жижигхэн ч нөхөд. Нөгөө залгаа нь уу? Нөгөө сая орж ирдэг залгаа юм тий? Тэ. Нилээ уртайсан шүү. Тий. Чи яаж ч. Аа. Йоо би энэ гоцгор юм хүн байна гэж харлаа. Багш. Хой. Аа. Энэ ч гараж шүү дээ. Арай энэ машины гараж байна тий. Хойдолтой бас нэг юм. Энэ ямар том юм бэ? Өөх. За энэ гараж орж бол наашлаа. Орж үзэх юм бол бүр эмгдэл байгаад байдаг шүү. Тэнд юу байна вэ? Энэ ханны хан байна. За энэ нь юу вэ? Дол голтой хан маань байхгүй. Энэ бас л нэг гараж л юм шиг. Энэ ч хогийн цэг байна л та. Энэ хогийн цэг болжээ. Дүр нүхтэн биш байна да. А? Нүхтэй шүү. Аа. За. Цөмрөөд орч магадгүй. Өө энэ ч бүр нэрэл хогийн цэг. Нэрэл хогийн цэг матрас энэ төр. Энэ бол бүр том гараж нь. Ингээл дуусч байна да. Тэгвэл цаадах ч үз. Энэгээр өвшөл. Үу. Том догоо. Йоо. За нөгөө нөхрөөгөө орох гэж. Нилээн том юм а те. Тийм байна. Бүр цасмал энэ төр. Зүгээр бараг цутгаа ицсэн юм уу? Замаа. Үү. Чи юу? Юу? Хүүх гэдэг. Аа би. Йоо, зайлаа. Йоо, наа чи бүр шал өөр газараас хүн орилж байгаа юм шиг сонсогдлоо шүү дээ. Аа Юу хараа орилоод байгаа? зүгээр араа шалгаж. Чи энэгээр хөврээ та. Аяа. Чи энэ л ингээл тусч байгаа юм. Чи наашраа чи. Чи орох юм байгаад шүү дээ. 8 хагараа. Йоо л та. За манай хүн гадаа үлдсэн. Ганцаараа явчихдаг зөв бүр. Энэ ингэ доош үсрэх юм. Кошлок. Тийм юм шиг. Наашлтай да. Би холдохоор микчээ салаад байна. Йоо. Йоо. Энэ бүр ямар мүлжүүртэй газар. Явуулаад ах юм. Нанда. Аа? Энд бага хадаг байна. Хатаг аа. Хадаг хадаг. Энд ингээд Хаана? Цагаан ногоон сэнхэр хадаг хайчиж. За энэ хавь руу барьдахгүй. Энд өрөхгүй шүү. За ингээ ороод ерөнхий болчихж байгаа юм шиг тий. Rocket Bay шок. Энэ бүр яг шаасан шүү дээ. Сахалтай яа. Тий. Хоёлаа энэ талаараа гаръя. Аль талаар? Аа? Тэр үү? Ааха. Энэ том руу ойртморг байна гэж юм. Том жоох юугүй. За ингээд өндөрлж байна. Бид нар ямар ч байсан энэ газраараа ороод яваад үзлээ. Та нартайгаа зүг. Тэгээ та нар маань 9 шид юм харагдсан бол тэгээд харсан бах. Камер дээр бид хоёр талаа нэг сүртэй юм мэдрэгцэнгүй. Бид нар ингээд дараагийн дугааруудаараа Монголынхон бүх иймэрхүү аимшигын гэж яригддаг хаунтад газруудаар ороод яваад үзэх болно. Тэгээ та нар маань дараа бид нар комментэн дор бид нарын дараагийн очих газрыг бичээд үлдээгээрэй. Тэгээд бид нар байнга хэлдэг. Өмнөх дугаарууд дээр ч хэлсэн. Иймэрхүү газруудаар бид нартай ингээд бид нар шиг бид хоёр шиг ингээд явах тийм шүү. Ингээд юм байдгийг шүү гэдгийг ойлгуулах зорилгоор та нартай ингээд явж байгаа шүү. Тэрийг сайн ойлгоорой. За баярлалаа. Өртө дөрөв Haunted Spot.